Тэгээд даач байна л да. За энд үйлдвэрлэлийн зориултын тижээлийн болох байна. Тэнд харуулна шүү. Ийм болчлаа. За одоо багсгараа. За одоо тэрэстрийн үйлдвэрлэлээ багсгах энэ их өргөн байна. Одоо нарийн болно. Гэт тэр үед реактив чадал маань хинжээгээр багсах хэвээр. Одоо эндээс харах юм бол энэ зураасны доотлын талбай, дээдлийн талбай хоёр тэнцэж байгаа. Тэгэхээр реактив чадал 0.